Залуу хатагтай ноёдын сургуулийн зуны ээлжийн элсэлт эхэллээ. 23 жилийн туршлагатай залуу хатагтай ноёдын сургуулийн хувийн хөгжлийн хөтөлбөрийг мэргэжлийн дадлага туршлагатай бизнесийн сургагч багш нар хүүхдийн оролцоонд түшиглэж, тоглоом, дасгал зэрэг уйлдэхгүй хэв маягаар явуулдаг нь манай онцлог юм. Бүжиг, йог, загварын хичээл, тусгай зориулалтын танхимд хүлээн авалт болон бизнес зоогийн хичээл өндөр зэрэглэлийн ресторанд явагддаг. Суралцагчдад зуршлаа удирдах, бусадтай зөв харилцах, өөрийгөө нээх, илтгэх зэрэгт багаар ажиллан хамтдаа суралцдаг юм а. Залуу хатагтай ноёдын сургуульд 8-аас 18 насныхан хамрагдаж, өглөө, өдөр гэсэн хоёр ээлжээр хичээлдэг. Зуны сурагчдын амралтаа өндөр бүтээмжтэй өнгөрүүлж, манлайлагч эерэг найз нөхдийнхөө тоог нэмэгдүүлье гэвэл залуу хатагтай ноёдын сургуульд ирээрэй. Зөв хүний зөв эхлэл, залуу хатагтай ноёдын сургууль. Хаяг Тэнгис кино театрын баруун талд, Нарны титмийн 2 давхарт.